Синеглийн өдрийн хөтөлбөр гоо сайхны мэдээллээр та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Энэ удаад бид та бүхэнд гоо сайхны цогц үйлчлэгийн нэг дараас хүргэдэг Сиан салоноос мэдээлэлээ хүргэж байгаадаа таатай байна. За энэ удаагийн шинэ мэдээ гэвэл Хонконгийн одоо мэрэгжлийн гоо сайхнчид ирж одоо арсны бүх төрлийн одоо гоо сайхны сүлийн үйлчлэгийг үзүүлж байгаа тэр дундаа үрчлээг баяртай гэж хэлэх цаг нь болсон гэдгийг бас хэд хэлж байсан. Ингээд та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Сиан салоны хэрэглэгчтэй барьж буй хамгийн том бэлэг бол гоо сайхны дэвшил технологи бүхий аппаратуудыг Монголд өөрийн салонд авчран хэрэглэгчтэй үйлчилж эхэлсэн явдал юм. Хамгийн гол давуу тал нь Хонконгоос ирсэн мэрэгжлийн гоо сайхнчид дараах гоо сайхны аппаратуудаар мэрэгжлийн өндөр түвшинд үйлчлэгийг хийж үзүүлж байна. Эхний танилцуулах аппарат нь арсанд хүрэх төдийд л үрчлээг шууд арилгадаг үйлчлэгтэй. Таны нүүрний үрчлээ гүн болон өнгөц байхаас үл хамааран 5 секундын дараа л үрчлээндээ баяртай гэж хэлж болно. Хамгийн хурдан хугацаанд үйлчлэгээ үзүүлдгээрээ олон улсын гоо сайхны салбарт алдаршаад байгаа билээ. Дараагийн аппаратны хувьд арсыг тэнь яг л нэлх хүүхдийнх мэт булбраа залуу болгох үйлчлэгийг үзүүлдэг. Арсанд тохиолдсон олон төрлийн асуудлуудыг шийдэж, нэг удаагийн үйлчлэгээний дараачаас л үр дүнгээ өгдөг юм. Залуухан гэрэлтсэн булбраа арстай болох нууц бол энэхүү аппаратны үйлчлэгээ юулээ. Харин энэхүү дараагийн дэвшилтэд аппаратны онцлог нь хацрын улааныг арилгах үйлчлэгтэй. Хацрын улаанаас болж нүүрнийхээ будаг ингэсхийг зузаан тавьдаг байсан цаг нэгэнт өнгөрсөн гэдгийг бид таатай байна. Харин сүүлийн аппаратны хувьд унжиж суларсан үрчлээтэй арсыг татах үйлчлэгтэй. Таны сулгарсан арсыг татаж өгснөөр илүү наснаасаа залуу зөв нүүрний хэлбэртэй харагдах гээд олон давуу талтай юм. Тиймээс та эдгээр нэг удаагийн оролтоор л үйлчлэгээнийхээ үр дүнг өгч чаддаг дэлхийн гоо сайхны салбарт хувьсал хийсэн аппаратны үйлчлэгийг сонирхож үзээрэй. За үзэгчдээ бид та бүхэн Сиан салоныг танилцуулж байгаа. За яг одоо бид та бүхэн гоо сайхны үйлчлэгийг танилцуулахаар хүрэлцэн ирсэн байна. За энэ өдрийн мэнд хүргэе. За гоо сайхны үйлчлэгийг та бас танилцуулъя. Сайн байна уу? Нэг төсөвчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Манайх Сиан салон байна. Тэгээ Сиан бүтээгтүүний энэ удаа танилцуулъя. Энэхүү бүтээгтүүн маань болохоор ийм шахмал савн байгаа. Энэхүү бүтээгтүүн маань зөвхөн одоо ингээ хөөсрүүл зэрэглэн, хөөсрүүл зэрэглээд угаас дараа таны арсыг арсна гүнээс нь цэвэрлээд өсөж өнгөлөг толгор болгож өнгөс тээ сэвхэнсөө талх бүдгөрүүлэн батаг хатааж сорь байлгаж өгнө. Тэгээд нүх хагшааж өгнө. Мөн арьс татаж хангалж өгнө. Сулсан арьсыг хангалж өгнө. Мөн нөгөө лазер дороод гэмцэн арьстай хүмүүсээ дээр шүү дээ. Тэр арьстай тийм арьстай хүмүүсийг болохоор арьсыг нүхэн түлжүүлж, эрүүлжүүлж өгөх бүтээгдэхүүн юм аа. За энэхүү бүтээгдэхүүн маань олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн яг цэвэр оригинал бүтээгдэхүүн байгаа. Тэгээд энэ хугацаанд болохоор Монголд орж ирээд яг 3-4 жил болж байгаа. Тэгээд энэхүү бүтээгдэхүүнийг маань одоо тэгээд Монголын маань олон мянган эмэгтэйчүүд хэрэглээд нүүр нь маш гоё болоод сэвхэнсөө толгоо батхтайс юм бол батахгүй тий. Арсын гимцэн байсан бол эрүүл бас гоё болж өгч байгаа. Зөвхөн Монгол гэхгүй яг дэлхийд даяараа нөгөө 190% нь одоо нүүрөө нөгөө дутуу цэвэрлэгээс олоод тэгээд хөвгшөлт маш хурдан явагдсан. Тэгээд манайх болохоор энэхүү хөвгшөлтийг эсрэг одоо зогсоохын тулд тэгээд энэ Сиан гэдэг хөөсөн маскаа оруулж ирсэн байгаа. Сиан салон нь 2016 онд Ази орнуудын чиг хандлах тренд болоод байгаа гоёлын бүх төрлийн үс засалт болон тайрал, мөн нүүр будалт маникюр зэргийг мэрэгжлийн өндөр түвшинд чадварлаг баг хамт олон та бүхэн хийж үйлчлэхэд бэлэн байна. Тус салонд ажиллаж буй үсчид уур чадвар сайтай, мэрэгжлээрээ олон жил ажилласан туршлагатай үсчид тул зөвхөн үс засахаас гадна үсийг тань эрүүл байлгах эмчилгээний үйлчлэг мөн санал болгож байгаа билээ. Үүнд үйлчлүүлэгчиддээ хамгийн ихээр үр дүн өгч байгаа үс хөндлөлийн эсрэг тангийн эмчилгээг онцолж байна. Энэ тангийн эмчилгээ нь болохоор 100 гаруй ургамлын үнцгийг хандлаа там болгосон. Энэ тангаар 18 градусын халуун тангаар хүнийхээ үйлчлүүлэгч байгаа үсийг шавьснаар үс хөндлөлийг зогсоон, хөвхөлтний бохирдлыг арилгана, одоо хаг захтнаа намдаг алга болгоно. Тэгээд хөвсөлтлөгч байгаа ядаргааг тайлж өгдөг. Ядаргаа тайлж өгч хуин алга болгодог ийм үйлчлэг байгаа. Одоо үед но хүмүүс айгүйх үс уналтай халзралтай байгаа. Тэгээ энэ имчилгээнд орсноор үс уналтын асуудлыг шийднэ. Ядаргааны асуудлыг шийднэ. Хагны эсрэг асуудлыг бүрэн төгс шийдэж чадгаар онцлог байгаа. 3 өдөр дараалж ороод нэг курс болдог. Тэгээд үс уналтынхаа зөксөгөө цаашгаа бүр ургуулад халзарсан үс өгдөн шүү дээ. Тэр тохиолдолд нэг 2-3 сар 3 хоног нэг курсээ явчаад 10 хоног гүнжөө дахиж 3 удаа явснаар үс ургаж гоё болно гэсэн. Их хвчлэн тэгээд үс суналттай, хуйхан дээр юм гарсан хагтай. Тэгээ зарим тохиолдолд болохоор энэ Монголын хин их стрессээ хайж хүмүүс их ядардаг. Тийм болохоор ядаргаагийн тайлж өх
амраах зарчмаар бас орлох маш их дуртай санал болгодог хүмүүс ч гэсэн айгүйх ордог. Энэхүү үйлчилгээнд дан ганц үсийг эмчилгээс гадна ядаргаа тайлж өгөхдөл та ирээд өөрийн алчаад ядаргаагаа бүрэн тайлаарай. Энэ удаад баярын хямдралыг тохиолдуулан 3 удаа буюу 1 курс эмчилгээнд орвол дахин 1 удаа тосон эмчилгээг үнгүй хийж өгөх болно. Сеанс салаанаас хүргэсэн мэдээлэл маань энд хүрээд өндөрлөж байна. Хэрвээ та бүхэн сеанс салаанаар үйлчлүүлэх хүсвэл хэрэгцээ нэг урагч утсаар нь холбогдоод мэдээлэл өгөх авах боломжтой байгаа. За энэ удаагийн мэдээллийн онцлог мэдээлэл гэвэл сеанс салаан маань Монголд шин төрлийн бас аппаратуудыг оруулж ирсэн байгаа. Эдгээр аппаратууд маань нүүрний бүх төрлийн одоо нэмгэн болоо гүн өрчлөөсүүдийг арилгах, зам мөн нөсөө толб гих мэтчлэн гэр нүүрний тань бүх асуудлыг шийдэх юм цогц үйлчилгээтэй аппаратууд байгаа. За эдгээр аппаратуудыг Гонконгоос мэрэгжлийн гоо сайханчид ирж бас хийж үйлчилж байгаа гэдэг та бүхэндээ дуулахад таатай байна. За та бүхэнд Сион салааны хаяг танилцуулъя. Тэбэдэ андуудад байрлах Богдар хороолын хаан банктай байранд Сион салон байрлаж байна.